Нүүрсний хулгайтай холбоотой офтек гэрээнүүдийн талаар их ярьж байна. Офтек гэрээ гэдэг нь эхлээд мөнгөний авчи дараа нь нүүрсээрээ төлнө л гэсэн үг. Хамгийн гол нь нүүрсээ ямар үнээр төлөх гэж байна вэ гэдэгт л байгаа. Жишээлбэл нүүрс нь $200 байхад $20 зарнаа гэд гэрээлсэн бол Монгол улсад алдагдaltaй болж тарнаад. Тэгэхээр хэдээр зарах гэж байгаа юм бэ гэхээр тэр нь төрийн нууц гэдэгт л хамгийн том асуултын тэмдэг яваад байна. Төрийн нууц гэж юу юм бэ гэж тэгвэл үндэсний аюулгүй байдалд нөлөөлж болох үз онц чухал мэдээллийг төрийн нууцад авч болдог. Гэтэл нүүрсний бизнесийн борлуулалтын арилжааны гэрээ яхаараа төрийн нууцад орчдөг юм бэ гэдэг асуулт гарч ирнэ. Үүнд хариулж чадах хүн бол төрийн нууцад авсан хүмүүс байна. За тэгэхээр хуулиараа үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөд зөвшөлдсөд засгийн газар төрийн нууцад авах энэ субъект нь болно. Тэгэхээр энэ офтек гэрээнүүдийг төрийн нууцад авсан үед хөрөлсөх ерөнхий сайдын мөн оюун эрдэнэ ерөнхий сайдын засгийн газрууд ажиллаж байжээ. Тийм болохоор эдгээр хүмүүс маань яагаад төрийн нууцад оруулсан бэ гэдэгт хариулт өгөх зохистой субъектууд болох нэ. За тийм ч учраас өчигдөр нууцад байсан гэрээнүүдийн талыг нууцаас гаргасан тал нь нууцтай үлдэж байгаа. За ямар гэрээнүүд гарсан бэ гэхээр төмөр замтай холбоотой, дагаад одоо энэ барилга угсралтай холбоотой нэг хэсэг гэрээнүүд байгаа. За нууцад үлдсэн гэрээнүүд нь мөнгөн дүнгээрээ үүнээс ч илүү хятадын компаниудаа байгуулсан одоо та бидний мэддэг болсон Chalco гэх төрийн өмчийн том компанитай нүүрс нийлүүлэх гэрээ, мөн Norinco гэх төрийн өмчийн том компанитай баяжуулах үйлдвэр барих, нефт дамжуулах, хоолой барих гэд нийтдээ бол магадгүй тэрбум доллароос илүү том дүнтэй гэрээ бол нууцад хуваарээ үлдсэн. Тэгэхээр энийг нууцаас гаргах юм уу үгүй юм уу? За тэгээд энэ гэрээнд Монголын нүүрсийг ямар үнээр, ямар хугацаанд, ямар нөхцлөөр нийлүүлэхээр тохирсон юм бэ гэдгийг хүмүүс асуугаад байна. Тийм болохоор нууцад авсан засгийн газар энэ талаар тайлбарлаж хариуг нь өгөх баха. Баярлалаа.